Хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт. Ховд аймаг сүүлийн 3 жил дараалан улсын төсвийн хөрөнгө оруулалтын хэмжээгээр улсдаа эхний 3 байранд орлоо. 2019 онд жаргалан цуманд яйсэл цэцэрлэгийн зохицолбоор ашиглалтанд орлоо. Жаргалан цумын наран багт 2-5 насны 150 хүүхэд, 1.2-2 насны 75 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай 16 дугаар цэцэрлэг ашиглалтанд орж нээлттэй хийлээ. Төсөв хүндхэн байсан ч хүүхдийн төлөө ажлыг гацааж болохгүй гэж чармаан зүтгэсний хүчээр энэ ажил бүтлээ. Улсын төсвийн 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар энэхүү 225 хүүхдийн багтаамжтай яйсэл цэцэрлэгийн зохицолбоор баригдсанаар наран, аршаан тугийн 1200 гаруй өрхийн болон бусад багийн 1.2-5 насны хүүхэд багчууд ая тухтай орчинд сургуулийн өмнөх боловсрол эзэмших боломж бүрдлээ. Жаргалан цумын 7 дугаар сургуулийн 100 хүүхдийн дотор байр урлагийн заалны шинэ барилга ашиглалтанд орлоо. Энэхүү 2018 оны улсын төсөв тусгуулсан ажил жилийн дараа бодит биелэлээ олов. Жаргалан цумын хамгийн аслагдсан багууд болон өдөөгийн мачтын хүүхдүүд голчлон суралцдаг 7 дугаар сургууль маань энэхүү өөрийн гэсэн дотор байр зориултын урлагийн заалтай боллоо. Энэхүү ховдод спортын болон урлагийн төрөлцсөн сургалттай сургууль байгуулагдах эхлэл тавигдав. Ховд аймгийн прокурорын барилга ашиглалтанд орлоо. Хууль сахиулж, гэмдэрэг зөрчилтэй тэмцдэг хүмүүст ажлын байрны ая тух туулиас чухлаа. Тийм ч учраас эдийн засаг хүндэрсэн эзэгтэй үж хойш тавилгүй зүтгүүлж, гишүүдэд тойрох туваарлсан төсвөө санхүүжилтийг нь шийдэн байж энэхүү ашиглалтанд орууллаа. Азийн хөгжлийн банкны 13 сая долларын санхүүжилтээр Ховд аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвийн өргөдлийн барилга баригдахаар боллоо. Ховд аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төв бэхжүүлэг, азлагдсан баруун бүсийн иргэд эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ авах гэж хотыг зорж зардал чирэгэл гаргалгүй ховдод эмчлүүлэх нөхцөл боломжийг бүрдүүлэхэд 2012 оноос хойш анхаарал хандуулан ажиллаж байна. Үүний үр дүнд Бельгийн засгийн газрын дэмжлэгтэйгээр Ховд аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төвд шаардлагатай тоног төхөөрөмж нийлүүлэх төсөл амжилттай хэрэгжиж байна. Одоо харин Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтэй зээлээр өргөдлийн шинэ барилга байгууламжтай болох боломж ийхүү бүрдлээ. Бичил цэцэрлэг түрээлэнгүүд байгуул. Гэр хороололт гэгээтэй зүйл байгуулж болдгийн бодит жишээ болгож аймгийн төвийн жаргалан цумын бичигт тахилт багуудад бичил цэцэрлэг түрээлэн байгуулах ажлыг хийж иргэд амарч тухлаг хүүхэд залуус тоглож наадах орчин бүрдүүллээ. 2020 онд Манхан суманд цэвэр усны даралтад самхаг сум хүүхдийн цэцэрлэг ашиглалтанд орно. 2019 онд Мөс суманд боорж олон төмөр бетон гүр ашиглалтанд орлоо. Ерөнхий боловсролын сургуулийн их засвар хийгдлээ. Булган хов чиглэлийн босоод ангилгийн автосамтай Мөс сумын холбоо 24 км хатуучилтай автосам энэ онд бүрэн ашиглалтанд орно. 2019 онд Уян суманд 04 шугамын шинжилэл хийгдэж дууслаа. Үндэсний ус хангам сайжруулах, ус цэвэршүүлэх тоног төхөөрөмж тавигдав. 2020 онд цагаан эргийн услтын системийн ажил бүрэн дуусна. 2020 онд Алтай суманд 320 хүүхдийн судалтай сургуулийн өргөдлийн барилгын ажил дуус ашиглалтанд орно. Бодонч ангиртын голын 40 уртааш метр төмөр бетон гүрийн ажил бүрэн дуусна. 2020 онд Буянт суманд 240 хүний судалтай соёлын төвийн барилга баригдаж дуусна. Шинэ ховд, шинэ ирээдүй. Хүсэл тэмүүлэл, хөгжил дэвшил дагуулах шинэ ховд хөрөнгө оруулалт хөгжлийн 2 дугаар чуулган үр дүнтэй боллоо. Ховдчууд 10-аадахан жилийн өмнө мөрөөлөлтөд байсан 1300 км хатуу хүчилтэй автозам, эрчим хүчний нэгдсэн шугам сүлжээ, хос дулааны станц зэрэг дэд үтсийн асуудлуудаа бүрэн шийдсэн бол одоо байнгын ажлын байр, ашиг орлого, хөгжлийн томоохон гарц уламж бий болгох Эрдэнэ өргөнгийн усан цахилгаан станц, цементийн үйлдвэр, Ховд агро парк, үйлдвэр технологийн парк, Ашаанда сайхан амьдралцгай зэрэгнийг 60 гаруй төслийн төлбөр та биднийг шинэ үе, шинэ ховд руу хөдөлж байна. Шинэ ховд инкубатор төвийн нээлт боллоо. Тоон нэгээс эхэлж их 80 төрдөг шиг тэрбумын ашигтай бизнес жижигээс эхэлж үндэсний хэмжээний үндэстэн дамнасан болдгоо. Бичил гарааны бизнесийг дэмжих шинэ ховдын бизнес инкубатор төвөөс олон үйлдвэрлэгч төрөх нь гарцаагүй. 4000 ажлын байр бий болгож, Ховд аймгийн дотоодын нийт бүтээгдэхүүний 2 дахин нэмэгдүүлж 800 тэрбум төгрөг түргэх шинэ ховдыг цуглах 67 төслийг хэрэгжүүлэхээр болоод байна. Баруун бүсийг импортын хараат эрчим хүчнээс салгаж 10 дахин хэм дүнтэй цахилгаанаар хангах Эрдэнэ өргөнгийн усан цахилгаан станцын техник эдийн засгийн үндэслэл боловсруулагдаж, усан цахилгаан станц баригдах газрыг засгийн газар улсын тусгай хэрэгцээнд авч санхүүжилтийн их усрыг шийдвэрлэн барилга байгууламжийн ажил хийгдэх тусгай зөвшөөрлийг олгосноор энэ онд олон жил яригдсан их бүтээн байгуулалтын ажил эхлэх түүхэн боломж бүрдлээ. Жилдээ 300 мянган тонн цемент үйлдвэрлэх Ховд эко цементийн үйлдвэрийн төсөл хэрэгжиж эхэлсэн бөгөөд 2021 онд ашиглалтанд орох бол 50 мянган тонн газрын тос боловсруулах баг хүчин чадлын нефтийн үйлдвэрийг Бичиг Тугагийн нутаг дэвсгэрт байгуулахар болж техник эдийн засгийн үндэслэл боловсруулагдан үйлдвэр байгуулах газрыг олголоо. Эрчимдсэн мал аж ахуй газар тариалан хөгжүүлэх Ховд агро парк, Ховд үйлдвэрлэл технологийн паркийн хүрээнд байгуулагдах малын гаралтай түүхийд мах арьсшир, ноос ноолууд, дайвар бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрүүдийн зохицолборын эхний төслүүд эзэнтэй болж гэр ороолын айл өрхөж чиглэсэн Ашаанда сайхан амьдралцгай төсөл, Бичигт, Тахилт, Баатарын хайрхан багуудад хэрэгжин ирээдүйд Ховд хотын гэр ороолын 5200 айл өрхийг бүгдийг нь хамруулахаар
төлөвлөгдөд байна. Түүнчлэн шинэ ховдын тээвэр логистик, аялал жуулчлалын төслийн танилцуулга хийгдэж бодит ажил хэрэг болох эхлэл тавигдлаа. Ховд аймагт эко, этно, экстрим 3 долуурт аялал жуулчлал хөгжүүлэх, Гэмээр эжийн сургалтын сургууль байгуулах, ховд олон улсын нийс конгоссны буудал байгуулах томоохон төслүүд гараанаас хөдлөлөө. Ийхүү ховд аймагт 1200 км хатуу хүчилтэй автозам, эрчим хүч дулааны нөөц уламж, газар нутаг байршлын давуу талуудаа түшиглэн шинэ ховдыг бүтээх үйлс амжилттай үргэлжилж байна. Энэ бол шинэ боломж, шинэ эргэлт, шинэ ховдын эхлэл гэрэл гэгээтэй ирээдүй юм. Улсын хурлын гишүүн, төрийн байгуулалтын байнгын орооны дарга Бямцаг санаачилж эхлүүлсэн энэ бүх ажлаа эрчимжүүлж, ховдчуудтайгаа хамтран бүтээснээс ихийг бүтээж, хийснээс ихийг хийж хэрэгжүүлэх урам зоригоор дүүрэн байна. Шинэ ховдын шинэ ирээдүй гэрэл гэгээтэй байна.